улсын хурлын сонгуулийн 69-р тойрогт Монгол Ардын намаас нэр дэвшигч Ловсон Дашин Амгалангийн сонгуулийн штабын үйлчилгээнд явж байсан автомашин өчигдөр шөнө хулгайд алдагдчихэ. Хулгайд алдагдсан автомашин нь нэр дэвшигчийн хэвлэл мэдээллийн үйлчилгээнд явдаг тээврийн хэрэгсэлэн байсан бөгөөд машинтай хамт олон зүйл нь алга болсон байна. Нэр дэвшигчид нэг нэгийнхээ сурталчилгааны самбарыг урах муу уулзалтанд ирсэн иргэдийн дээрээс мод чулуу шидэх захим хууцыг нь хакердах зэрэг олон тохиолдлууд өмнө өдрүүдэд шил дараалан гарсан байна. Тэгвэл улсын хурлын сонгуулийн 69-р тойрогт Монгол Ардын намаас нэр дэвшигч Амгалангийн сонгуулийн штабаас автомашин хулгайд алдагдсан хэргийг одоо Баянгол дүүргийн цагдаагийн хилтэс шалгаж байна. Өнгөрсөн шөн одоо 1 цагийн орчимд бол манай хэвлэл мэдээллийн бүх тоног хэрэгслэж ачгдсан байсан одоо автомашины манай одоо штабын гаднаас төлбөр тааруулаад 2 удаагийн оролдлогын оролдож байгаа онгойлгоод дотроос нь одоо бичиг баримт юм тайж байгаа. Тэгээд яг тэр машин бол одоо хулгайлаад унаад одоо зогтсон мэт гарлаа. Аз болоход хэргийн газарт камер ажиллаж байсан юм а. Хулгайч автомашинд төлхүр тааруулан өөрийн автомашин шигээ аваад явж байгаа бичлэгийг үзэгч та бүхэн харж байна. Автомашиныг хулгайлж байгаа этгээд нь машинаас ямар нэг юм хайгаад өөр тишээ явж гар утсаараа мессеж өчөөд түүнийхээ дараа автомашиныг аваад гарч байна. Нэр дэвшигчийн сонгуулийн штабынхны мэдээлж байгаагаар өрсөлдөгч нам эслүүд автомашинаас ямар нэгэн баримт бичлэг хайж халдсан гэж үзэж байгаа юм. За нэр дэвшигчид намынхаа мөрийн хөтөлбөрөөр хийсэн бүтээсэн ажлаараа шударга өрсөлдөж чадахгүй эмгтэн нэр дэвшигч рүү илт халдсан үйлдэлийг олон нийт та бүхэнд мэдээллээ. За энэ мэдчлэн маш олон дарамтыг нэр дэвшигч Амгалан төсвөрлөн өнгөрөөж байгаам. Хэрвээ цаашид халдлага үргэлжилсээр байвал бүх халдсан тохиолдлыг нь баримтжуулан олон нийтэд мэдээлнэ гэж түүний штабаас албан ёсоор мэдэгдээд байна. Эмэгтэй нэр дэвшигч нэр дэвших хэрэгэд саад учруулах гэсэн энэ мэдүүлэлийн тухай үзэгч танд хэрв мэдээлэл байвал Баянгол дүүргийн цагдаагийн хилтэст хандахыг та бүхнээс хүсэж байна.